За өглөөний минь. За өглөөний минь төрхөө. За ажил хэрэгч хүмүүсийн өглөө ер нь маш их эрт эхэлх юм аа. Тэг ер нь бол яхаа төргийн ажил тэгэл одоо ажил амралтын өдөр эхэлтүүл тэгэл өрнөөл. Нэрээ тийм ажил амралтын өдөргүй байдаг бах. За өнөөдөр Баянголынхон подкастын зочноор таны хүрэлцэн ирсэн талархлаа илэрхийлье. За баярлалаа. Тэгээд өнөөдөр ер нь нөгөө бид яг Баянгол дүүрэгтэй таны түүх ер нь хизэнээс холбогдож эхэлсэн бэ гэдэг асуултаар эхлэе гэж бодож байна. За би Барангад төрж өсөөд оюутан болоод 17 настай Улаанбаатар дээр Баянгол дүүрэгтэйг ажил амжилттай холбосон. 10 дугаар оролт нөгөө оюутан байхдаа ирж амтраад тэндээ ерөн суурьшсан. Тэгэл яг орнотоос орж иж байгаа залуучууд чинь тэгэл оюутан болоод төгсөөл тэгэл гэрүүл болоод нэг байр ороо аваал тий. Тэндээ төхнөл явдаг шүү дээ. Яг тэр жишгийн дагуул явж байгаа. Улаанбаатар Түн хамын нөгөө шилж төдлөөний нэмж байгаа нэг хүн баггүй бас бич. Гэтэ одоо дүүрэгтэй оршин сууж байгаа тий. Тэгээд Баянгол дүүрэгт 97 онд ирээл 10 дугаар оруулын арын одоо автобус нотлын арын тэр байр. За замын уртлын сүүл 45 дугаар байранд манайх яг аль байсаа гэр юу аав ээж худалдаж аваад тэгээд оюутан бахасаа ихлэ тэнд амьдрал тэгэл тэндээ амьдраад ирсэн. Тэгэхээр чи тийм Баянгол дүүрэгтээ 30 жил амьдарч байгаа юм бохоггүй. За яг энэ бол зөвхөн нөгөө Баянголын иргэн гэдэг оршин сууч гэдэг утгаараа. За Баянгол дүүргийнхаа яг энэ одоо ажиллаж байгаа энэ дүүргийн засаг дарга гэдэг ийм одоо их нэр хүндтэй тийм чухал хариуцлагатай ажил. Энэний өмнө би бас дүүрэгтэй ингээд одоо төлөөллийн байгуулалт таас төлөөлөгчтэй тийм ээ. 12 оноос хойш ингээд дүүргийн иргэдийн уралд 2 удаа нийслэлд ингээд бас намайг 2 удаа сонгосон манай Баянголынхан маань. Тэгэхээр 12 оноос хойш гэсэн үг. Үндсэндээ яг нэг сонгуульт ажил тийм байна. Тэгээд 2 онд дүүргийн засаг даргаар одоо иргэдийн урлаасаа олонхоосоо санал авч одоо нэр дэвшээд ингээд 2 дахь удаага сонгогдоод тэгээд дүүргийн засаг дарга нэг бүр эрхийн хугацаа гэж байдаг 4 жил тий. Тэгэхээр 2 дахь бүр эрхийн хугацаанд хараад ихний жил ажиллаад байж гэнэ гэсэн. Подкастинг маань ер нь өнгөрсөн дугаарыг бид нар анзаараад байсан чинь залуучууд нэлээд сонссон байсан. Тэгээд дүүргийн удирдлагууд гэхээр ер нь ямар ч хүмүүс байдгийг гэж бас боддог шиг байгаа юм. Тэр дундаа ингээд засаг дарга гэдэг хүн ер нь харагдаал байдаг. Өдөр болгон ажиллана гэж явж илээдэг, пэйжүүдээр явж илээдэг тий. Гэтэ тэндээс би өнөөдөр танаас яг онцлоод асуумаар байгаа нь юу вэ гэхээр засаг дарга, дүүргийн засаг дарга тэр дундаа тий яг ямар ажил хийдэг юм бэ? За дүүргийн засаг дарга гэхэр ч одоо засаг царайны нэгж тийм ээ. Тэгээд 21 аймаг 9 дүүрэг гэдэг ингээ бодохоор одоо үндсэнтэй тэр нэгжийн хувьд 35 нэгж байна шүү дээ. Энийн нэгний дарга гэхээр их том одоо айл гэсэн үг шүү дээ. Тэр утгаар их том. Тэгээд яг хоо ер нь бол дээлэнхтэй аж ахуйн ажил хийнэ. Аж ахуйн ажил гэдэг нь одоо иргэдийн оршин сууж байгаа энэ орчин. Гэрээс гараад за ер нь одоо дөнгөж гэрээс гараад одоо энэ орчинтой хорин тийм ээ. Явган зам, ногоон байгууламж, за зам аргуу тэгэл ингээл орчинтой холбоотой юм бол яалтчгүй энэ дүүрэг хороо гэд. За тэгээ төрийн үйлчлэгээ тий өдөр тутам авдаг үйлчлэгнүүд байдаг. За зарим нь бол ингээд төрийн салбарын одоо чухал үйлчлэгнүүд бас байдаг л та нөгөө тусдаа суур гэх юм бол усаар л эрүүл мэнд ч тийм. Гэхдээ бас оролцохгүй ч юм уу хамаагүй гэж хэлж болохгүй. Гэт ингээд том жижиг их олон ажлуудад оролцож явдаг ийм л одоо тусгай нэгжийн хуулиар олгогдсон эрхтэй тийм сонгуульт ажилтан. Тэгээ аж ахуйн ажил хийж гин. За мэдээж одоо улс төрийн ажил хийдэг. Ягаад гэвэл олон хос намаас нэр дэвшдэг. За сонгуульд нэр дэвшиж мөрийн хөтлөөр одоо дэвшүүлдэг тий. За энийхээ дараа 4 жилийн хөтлөөрөө батлуулдаг. Тэгэхээр тэр хөтлөөр тайлантай хугацаанд 4 жилийн хугацаанд сонгогддог учраас сонгуульт ажилтан учраас улс төрийн ажил хийнэ. Аж ахуйн ажил хийж, улс төрийн ажил хийнэ. За мэдээж төрийн ажлаа бас явуулах хэрэгтэй. Төрийн гэдэг нөгөө төрийн албаны бид нар чинь төрийн албаны хуулиараа бол төрийн албаны улс төрийн ангиллын албан тушаалтай шүү дээ. Энэний доор засаг даргын ажлын алба гэх нь хамгийн газар харьяа газар хэлцүүд хороод гэд бодглохлоор энэ дотор төрийн жинхэнэ албан хаагчид, үйлчлэгээний албан хаагчид, төрийн тусгай албан хаагчид гэдэг ингээд бүгд орчих. Цагдаа. За одоо зэрэг гэдэг юм уу те? Зэргийн хэлцээс хаваалал
тусгай чиглэлтэй байгууллагууд байна шүү дээ. Үйлчлэгээ, сургууль, эмнэлэг гэдэг тий. Хороо гэл ингээл. Тэгэхээр төрийн албаныхаа ажлыг хийн. Яг намайг бол нэг талаас их хурал зөвлөгөө их хийдэг. За тэгэл одоо юу гэдэг нь төрийн ажил руугаа их анхаардаг гэж бас одоо хэлдэг. Манай зарим намын дарга бас зарим хүмүүс хэлээд байгаа. Тэгээ энэ бол одоо заашгүй төрийн ажиллал эхлээд нэг тавина. Дараа нь одоо юу гэдэг тэр улс төрийн ажиллаа хийн штэ мэдээж тий. Тэгэхээр төрийн ажил, аж ахуй ажиллагаа ер нь бол бараг зэрэг явж байна да. Тэгэхээр иймэрхүү зүйлүүдийг хийж байна. Түрүүн та битгаар ерөнхийдөө дүүрэгтэй холбогдсон түүхээ бас зурлаа л та. Тий. Бас айгүй олон хүнд гэж асуудаг ш. Манай засаг дарга ер нь урд нь юу хийж исэн юм бэ гэх. За бидний хувьд бол яг за би таныг бол жишээ нь сүүлийн үед боловсролын салбарт ажиллаж байснаар нь илүү сайн мэддэг тий. Тэгэхээр та энэ талаар бас нэг товчхон түүх яриул яадгийг. 2001 оноос хойш ажил хийж байгаа ш төрийн байгууллагт. 2001 оноос гэж одоо 25 жил ажилласан гэсэн үг. Үндсэндээ төрийн байгууллагт нэлээд төлхөө ажилласан байна. Тийм, ер нь төрийн байгууллага. За тэгээд улс төрийн намд ажилласан байна. За би 2001 оны 9 сарын барыг 1-нд тухай 9 сарын 1-нд Шилхооны академийн Ресурсчлал эрхийн хүрээлэн гэдэг одоо энэ манай Шилхооны төв байгууллагт ажлын гараагаа эхэлсэн. Тухайн үед их сургууль төгсгöd яг тэр манай хүрээлэнгийн багш нар судалгааны ажил хийх үг санал тавиад тэгээд төгсөнгуудаа яг тэр зунаа амраал 9 сарын 1-нд ажилд орчихсон байхгүй. Тэгээд Шилхооны академийн судалгааны ажил хийж байгаа юм уу? Шилхооны академид нэг хүүхэд орно гээл тэгээд Шилхооны академи Ресурсчлал эрхийн хүрээлэнгийн улс төр судлалын секторт эрдэмжлэгийн ажилд. Тэгээд 4 он хүртэл ажилласан. За энэ хугацаанд бол судалгааны байгууллага учраас эрдэмтдийн докторийн эрдэмт зэрэг хамгаалах, диссертацийн уншиж, шүүмжил бичих, ихтэй сургууль багшлах гэдэг ингээд би Улаанбаатарын сургууль багшилж ирсэн юм байна. Оо за за. Нэг анги дааж аваад ус төр судлалын ангид ихний 2 семестр хичээл ордог байсан. За тэгээд дараа нь 2001 оноос 4 оноос эхлээд яг өөрийнхөө хүсэлтээр тэгээд намын ажил хийсэн. Намын өдөрт зөвлөлт эрдэмжлэгийн ажилтан нөгөө манай хуучин Боргоноц хуучин намын төвийн институт тахгүй стратеги тэмцэс нэртэй орсон. Энд судалгааны ажил хийгээд зарим нөгөө хүрээлэнд байхдаа энэ яг Монгол улсынхаа ер нь 21 аймаг 339 аймаг тойрсон шүү. Бараг 2 тойрсон баг. Бүх сумдууд дээр явсан. Бүх аймагуд дээр явсан. Оо за за. Бид нар ч нэг аруулаа тэгээд ер нь судалгаанд ч маш их явдаг, ирээл явдаг. Нам ер нь бол судалгаанд их ажил хөдөлж өгдөг байсан. Одоо ч өгж байгаа л да. Тэгээд нөгөө намын судалгаа, социологийн судалгаа хоёр чинь иргэдтэй уулзсан шүү дээ, тий. Тэгэхээр чи ингээ бүх хороотууд, бүх аймагуд ялангуяа орон нутгийн архив нь ялын гарахтаа 2 аймгаар хоргоч самаар яваал ирнэ шүү дээ. Тэгээд тэр их гоё тусамжтай залуу байх чинь нөгөө аймаг орон нутгаар аймагуд газар үзэх юм сайхан боломж бас байсан баг. Одоо манай судалгааны төвд ажиллаж байсан залуучууд бүгдөө ер нь тэгж явсан. Ер нь хүн газар үзэх маш чухал тийм ээ. Тэгэлгүй яах вэ? За тэгээд дараа нь би Шилхооны академид ажиллаж агаад тэгээд намын өдөрт зөвлөлт ажилд ороод тэнд эрдэмжлэгийн ажилт хийгээ. Тэгээд намын дарга ерхий нарийн бичгийн дарга баяр даргын туслахаар 4 жил ажилласан. Тэгээд ерөнхий сайд болоод тэрний дараа туслахаар нь бас нэг жил орчим ажиллаа. Тэгээд тэр ажлаасаа өөрийнхөө саналаар гараад тэгээд сургууль соёлгож яваад тэгээд дараа нь Шилхооны академид буцаж ороод би ч угаасаа яг академи судалгааны хүрээлэнд тэгээд төрийн төв байгууллагад ажилласан. Тэгээд Шилхооны академид ажилласан буцаад олон улс судлалын хүрээлэнд байгаад намын буцаад нэг төвшин дарга намын дарга болоод намын аппаратд ороод тэгээд бас намын дарга ажлын албанд зөвлөхүүдтэй хамт ажиллаж байсан. За тэгээд судалгааны төвийнхаа намын судалгааны төвийн урлаг захирал хийсэн. За тэгээд төрийн албанд шилжсэн. 2014 онд байгаль орчны яам 14-өөс 15 онд байгаль орчны яамны төрийн захиргаа хөтөлбөрийн газрын даргаар ажилласан 2 жил. Тэгээ яг тухайн үед сайд солигдохоор ч бас төрийн албан төрийн захиргааны бас зарим хүмүүс солигддог юм шиг дагуу солигдоод тэгээ байгаль орчны яамны судалгааны төвд бас нэг жил орчим ажилласан. Тэр бол бас их сайхан ажил. Цэнгийн өснөөс байгаль хамгаалах төв гэдэг. Зайсантай байдаг тийм. Тэрний төвийн захирлаар бас сагс жил ажиллаад Эрдэс 5-7 одоо манай 5-7 оны хувьцааны энд бас яг захиргаад хамгийн газрын дараагаар 2-3 жил ажилласан. Үндсэндээ төрийн байгууллагуудаар бол та мэрэгжлийн төрийн харгуун гэдэг шиг бас тэгэл нөгөө ажлын мэрэгжил чиглэл тэгэл нам мамын томилгоо байна шүү дээ.
Тэгээ ажиллаж явсан. Тэр хоорондоо нөгөө дүүргийнхаа иргэдийн хурл нөлөөлөгчөөр давхар ажиллаж байсан учраас 20 онд тэгээд манай намын сотолох болоод тэгээд дүүргийн засаг дарга томилж ирээд одоо ингээд 5 дахь жилдээ ажиллаж байна. Тэгэхээр үндсэндээ таны одоо дүүргийн засаг даргаас томилогдож ирэхээс өмнөх бүх энэ цаг хугацаат чинь олцоо одоо эрдэм шинжилгээний ажлууд судалгаа за тэгээд дандаа төрийн ажлуудтай холбогдчихсэн байна тийм. Би тэгээд байгалийн боловсролын яам хоёр тас ажиллаж байсан. Боловсролын яамд сайдын зөвлөхөр нэг жил хагас болсон. Тэгээ бас тэр үед чинь манай сайд бас их өдөө орон нутгаар явж дахиад нэг аймагуудыг тойрсон гэх тийм нэг давтамжтай 2001-ээс 4 онд дараа нь 10 саяны нөгөө 16 оны сонгуулийн 20 оны сонгуулийн өмнө таарсан юм байна. Аймагуд бас өөр болсон өгсөн байна. Тийм шүү. Энэ нэг туршлага ч гэдэг юм уу? Туршлага скейл залуулж идэвлгээр энэ одоо таны дүүргийн засаг даргаар ажиллахад бол бас маш их төхөмтэй байсан уу? Яг одоо мэдээж бас нэг энэ салбарын яам бас нэг ажиллаж байсан учраас тэр бас бага хэмжээнд туршлага болсон баха болж байгаа бах тий. Ер нь та залуучуудаа хандаад ирэхэд ингээд салбарт бас ажиллаж үзэж туршлага суух нь зөв гэж боддгоо тий. Тэр талаар нэг гоё юу хийх бас таны дүүргээр одоо олон жил болчихоо олон жил жоох одоо 4 жил мэл ажилласан зарим газар ажилласан дараа нь яас санал тавиул зөв гэж хүлээж авч байгаа. Авдээ. Одоо жилжээд өөр газар очиод ингээд ер нь бол ийм хорцтой явж байгаад нийгэмд те нэг газар олон жил болоод ингээд бас байхасаа илүү бас өөрийнхөө саналаар өсөж дэвжээд ажиллах болцоо боломжтой газар санал тавиул явах нь зөв. Дэмждэг юм тийм. Ялангуяа нөгөө одоо сүүлийн үед чинь AI юудын цахим технологи нэлээд хөгжиж байгаа учраас бараг зарим ажлын байрууд бол хүн ажиллахгүй гэдэг байгаа шүү дээ тий. Ер нь бол их л өөр болж байгаа шүү дээ болж шүү дээ одоо. Тэгэхээр хүмүүс бол нөгөө өөрсдөө сайн сорих хэрэгтэй юм шиг байгаа. Ажлын байрны хувьд одоо цомгтголд орж магадгүй тий гэж байгаа шүү дээ. Дэлхийн нийтээр. Ер нь найдвар болчиход байна шүү гэж. Тасаа төрийн ажлууд гэдээ бас нэлээд онцлоо шүү дээ. Нөгөө төрийн ажил гэж ер нь төрийн үйлчилгээ гэж бодохоор ихэнхдээ хүмүүс айгүй их гомдолтой ч юм уу те. Ингээл айгүй их хил ам гардаг, төр өөрөө маш одоо хүндрэлтэй, хүн сурталтай ч гэдэм юм маш их зүйл гардаг шүү дээ. Гэтэ яг ингээд одоо юу гэдэг нь дүүрэгтэй илүү ойрхон байгаа хүмүүсийн хувьд ингээ харахаар харьцангуй маш их хөнгөрсөн. За ялангуяа хүний оролцоо багтаа төрийн үйлчилгээ болвол бас харьцангуй сайжирлаа гэж би боддог л доо. Тэр энэ дээр та бас ямар бодолтой байдгийг. Надтай ижилхэн байр суурьтай байдгүй. Эсвэл үнэхээр нэг болдгоо хүндрэлтэй юмнууд байгаад идэх юм уу? Тийм байна. Ер нь бол яг одоо ингээд ийм Монголиад орцсон төрийн одоо хамгийн их үйлчлэгээ авдаг одоо их олон нэр төрлийн төрийн үйлчлэгийг үзүүлдэг одоо жишээ нь чиг үүрэг бол иргэний бүртгэлтэй байгаа байхгүй. Иргэний бүртгэлийг одоо бид ингээд жишээ нь ингээд дүүргийн хамгийн газрын доотлол иргэний бүртгэлийн нэг цагаар ихэд өдөрт 600 хүнсэл болдог. За зарим нь бол ингээд захимаар авчих болцоотой боломжтой зүйлүүд байдаг. Одоо иргэний бүртгэлийн лавлага, материал бүрдүүлэх, илгээх, захиалах гадаад паспортаас аваад гэдэг юм уу тий. За хөдөлмөр халамжийн бусад үйлчлэгнүүд их байдаг. Тэгээ энэ бол зарим нь бол ингээд захимаар авах болцоотой яг биеэрээ өгж авах хэрэгтэй бас үйлчлэгнүүд байна л та. Яг ер нь бол ингээд шилжиж хийж байна. Нилээ одоо хэсэг нь бол харьцангуй багасж байгаа шүү дээ. Үйлчлэгнүүд биеэр ирж автогаас илүү хугацаа хурдан шуурхаа шийдэлцээс илүү шууд машинтай харилцаж байна тийм киоскоос хавлаа. Киоск машинууд байж байна. Иргэний бүртгэл гэж жишээ нь ингээд 4 бүсүүдэд байгаа. Алтан хатан нарны оруулах гэдэг юм. Яг бүсэлсэн байдлаараас нөгөө ирдэг зөвхөн нэг зэгт бөглөрөл өсөхөөс илүү ингээд ийм арт гэдэг юм хойдлын манай спорт хорооны салбар гэдэг ингээд 4 бүсийн газар бас үйл ажиллагаа явуулж байна. За ер нь гэхдээ яг цаашдаа бол энэ захимаар ер нь одоо энэ тусгайшуулт холбоотой асуудлыг одоо бүх шатанд өндөж байгаа шүү дээ. Тэгэхээр бид аль болохоор хурдан шуурхайл одоо байгаа хууль дүрм журмын хүрээнд бол ялангуяа дүүрэг дээр нэг хот нийтийн аж ахуйтай холбоотой дүүргийн засаг дарганы захирамжаар олгодог олон зөвшөөрөл гэх юм одоо үйл ажиллагаа эрхлүүд ирсэн. Энтэй холбоотой сая зарим шүүмжлэл шууд дүүрэг дээр ирдэг л та. Тэгэхээр тэрийг бид нар байнга үзэж харж хандаг. Гэхдээ аль болохоор хурдан шуурхай шийдэх талаас нь манай дүүргийн хамгийн газар хичээж ажиллаж байгаа. Албан бичиг хэрэг шийдвэрлтийг бол 2-3 өдөрт дундчаар бол хариу өгч जैन жишээ нь ажиллаж гин гэсэн үг тийм. Тэгээ нөгөө
албаны юм гэхээс илүү нөгөө юу сонирхож байгаа бах тийч мэдээж хэлж байгаа нөгөө за жишээ нь ингээд нэг архинеч юм уу одоо ингээд нөгөө бар ресторан шүүл гэдэг юм. Иргэндээ түүхшилгүүж гэдэг юм те нөгөө хүмүүс ч гол нь тэгээд дааштай яг төрийн үйлчилгээ авах гэхээр гэдэг нөгөө процессууд дээр нэг түүхтэй юм шиг санагдаад байна. Ер нь их түүхтэй байдгаа гэдэг. Тэгэхээр энийг харьцангуй хөнгөвчлж байгаа юм байна зөв. Тийм зөв. Материалаа илгээгээл тэгэл одоо үндсэндээ тэр хүн олон юм заавал явахгүй захимаар илгээгээд ингээд одоо авах боломжтой болж байгаа гэсэн. Гэхдээ энийг одоо холбогдох ингээд одоо мөрдөж байгаа журмаараа бас хянж үзэж тий тэр эрүүл ахуйн талаас нь ажлын байрных нь нөхцөл гал аюулгүй талаас гэдэг юм. Энийг бол төр бол хяналтаа хийн шүү дээ. Дүгнэлтүүд гаргах хэрэгтэй тийм ингээд гаргаж байгаа тийм. Бүр ингээд одоо зүгээр ямар ч одоо аюугүй бас хамаагүй юу гэдэг хяналтгүйгээр бас үйл ажиллагаа явуулж болохгүй шүү дээ. Тэгэхээр дараа нь иргэд тохиолдлоор яах вэ гэхээр төр тэн дээр анхаараагүй байж болохгүй. Нийтлэг эрх ашигыг хангах хэрэгтэй байдаг. Одоо хэд задгаа ингээ яваад хяналтгүй явах юм бол энэ хоол үйлчилгээ энэ одоо юу гэдэг сэтгүүлгүүндээ үзүүлж байгаа үйлчлэг энэ чинь бол бас сөрөг зүйл их байна л да. Яг тийм. Ер нь хамгийн их гомдол ирдэг асуудал юу гэдгийг дөрөв дээр. За ер нь бол яг одоо энэ хот нийтийн аж ахуй гэх юм нь орчинтой холбоотой зүйлүүд байна. Гэхдээ ингээд энэ нэр төрөл их өөр болоод байгаа. Одоо энэ явган зам хогтой байна. Хогоо хугацаанд нь ачихгүй байна гэдэг ч юм уу тий. Ийм шүүмжлүүд бол яг дүүргийн ажил цэвэр. Гэхдээ энэ ингээд одоо дүн шинжилгээ явуулдаг зэрэг хөөрчлөгдөд байгаа. 20 онд намайг сонгодод ирж байгаа над руу яг өвлжтэй тэгэхэд эмхтэй одоо 13 дороонд амьдарч нэг эмхтэй над руу мессенжээр зураг явуулсан. Тэг ингээд дотроо ингээд цан зогтсон байдалтай гэрн. Тэг ингээд өвл зузаан уцаад ирт. Өвлж байгаа хөөхтүүд багнаас хөөхтүүдтэй гэд. За тэр бол ингээд ямар нөхцөл тэр хүн бол яг ингээд засаг дартал хандж байгаа байхгүй. Тэгдэл юм. Би анхны мессеж тэгж авчихсан. За тэгэл одоо бороо орж ийн ус хойж байгаа зураг явуулна шүү дээ. За энэ бол одоо үнэхээр бод байдал юм байна. Ингээд орон нутгад өөрөгдсөд дарга анхаарах байхаа гэж бодож итгэж хандж байгаа. Тэгэхээр иймэрхүү зүйлүүдийг л одоо эхлээд их ханддаг. За тэгэл их олон манай ахмадууд ч их ирж уулзсан, олон иргэд их уулздаг. Уулзалт хийхлээр бод санал хэлдэг. Тодорхой саналууд гардаг. За ингээл ер нь бол мэдээлэх нэг юм байд. Хог зам талбай зөвлөгөө үйлчилгээ. За яг манай одоо орон сууцны хороол ихтэй дүүрэх учраас манай хорооны байрны дээвэр ус алддаг. За хөтөн байна. За гадаа тоглоомын талбай маань юм байна гэд тий. Ийм зүйлүүд дийлэх саналыг эзэлж байгаа. Тэгээ энэ ингээд өгөхгүй одоо бас ингээд тогтмол хөрөнгө оруулалтын ажлууд хийгдээд өөрчлөгдөж байгаа учраас энэ дуудлага мэдээлэл багасч байна. Таны хамгийн анх авч ирсэн мессеж хэр чинь хэдэн онд гэсэн үг вэ? 20 оны 10 сар тахгүй. 20 он. Тэгээд одоо ингээд 25 ингээд харьцуулахад бас контраст харагдаж байна те. Хүмүүс яг дотоод гэртээ тухгүй байдаг байсан бол одоо тэр гомдол үнсэндээ байхгүй болсон биз дээ. Харьцангуй багасч байгаа гэсэн үг те. Тэгэхээр хэд хөтөн байрууд бол ингээд ирэмбэрээ орцсон. Нөгөө их олон одоо ингээд бороо оронгууд л их одоо ингээд дээвэр дээрээс авчдаг устдаг хэд хэдэн давхар нийт турсдаг байсан. Энэ дээврүүд үндсэндээ байхгүй болсон. Тэр чинь бол фасад дулаалга дээврийн асуудал үндсэндээ манай дүүрэгт бүрэн шийдэгдэж байгаа гэсэн үг юм уу? Одоо чи санаж байгаа бах. За хамгийн нэг хүнд нэг юм зүйл тохиолдож байсан. Одоо тэр 18 дугаар оны нэг хэд 18 гэ байрны лифтнээс болоод нэг бага насны хүүхэд амь насаар бохсон байхгүй. Тэгээ тэр бол ингээд яг одоо тэр дараа нь бол ингээд яг хөө зөвөр юу асан л та тэр хойшны байгууллагын үзэж хараад тэгээд тэр сөөх хариуцчихсэн хүн эрүүгээ ойлоо хайрц тулсан. Тэгээд тийм хариуцлагатай ажил авахгүй сөөх ажил. Тэгээд бид нар энэ сөөхөн хариуцсан ажил болгоныг бас хийгээд байх болцоо боломж бас байхгүй. Гэхдээ одоо иргэдийн аюулгүй байх үндсэн эрхийг хангах үүднээс ингээд зарим тохиолдол одоо бас тий. Тэгээд хөрөнгө оруулалтын төсөв хуулийн болцоо гаргалгаа энэ харж байгаа л нэг удаа хөрөнгө оруулалт хийж байгаа шүү дээ. Тэгэхгүй бол ингээд л одоо манай лептик хэзээ солихоо гэдэг зүйл байхгүй явуулна бидний хувьд лепт дондын үзэмшил сөөх бүрэн хариуцсан. Тэгээд ингээд одоо бас л их олон лептүүдийг шинжил сайжруулж ингээд одоо бол харьцангуй сайжирсан. Одоо зарим хотгон орол одоо энэ манай Golden Park гэдэг энэ эко констракшн зарим байрууд байд. Хэд ачаалттай тий. Бүгдийг одоо бараг шинжилгээ дуслаа шүү дээ. За. Гэдэг ч юм уу тий. Тэгэхээр иймэрхүү зүйлүүд одоо нэг талаасаа төсөв зарцуулж ажиллахаас өөр арга байхгүй. Нөгөө талаасаа бас одоо нийтийн татвар орлогыг бас
олон нийтийн эзэмшлийнхэн зөв зарцуулах хэрэгтэй байдаг. Наяа зөрчилтнө. Тийм байна тий. Бас яалтчгүй юм байна. Дүүрэгт иргэдийн дуу хоолойг та ер нь хэр сонсдог даргын тасаа хэллээ ш нөгөө утасны дугаар дээр надад анх тийм мессеж ирж ирсэн гэдэг. Тэр та утасны дугаараа нээлттэй зарлчт юм уу? Тий яг нөгөө утасны дугаараа манай дүүргийн иргэдэд дүүшлэх бас төв байж байгаа. За би бол айлхаар л одоо дүүрэг дээр ингээд болон хороодоор явж ажиллана шүү дээ. Хороодоор ажиллаж байгаа хавцад иргэдийн өгсөн саналууд. За ер нь тэгэл утасны дугаар бол мэдээ нээлттэй уцаар ярина, уулзна. Тад яг уулзаж саналаа хэлье гэдэг ахмадууд ер нь бол иргэдэх байдаг. Ер нь дөрийн бас байгууллагууд их оролцсон. Ер нь бол ингээд жоохон идэвхтэй үйл ажиллагаа явангууд ингээ олон хүмүүс ханддаг л та. Тэгэл бүгдөө л нийтийн л ирэх шиг зарим нь ингээл энэ дүүргийн л ажилтай холбоотой саналууд хэлнэ шүү дээ. Нөгөө иргэд хүлээж авах өдөр гэлээдэг шүү дээ тий. Танд тийм өдөр байд юм уу эсвэл нөгөө хороодууд дээр нь очиод иргэдийн хадуу холоог сонсч тийм үү? Дүүрэг дээр бол ингээд бас бичлээ гэж уулздаг хүмүүс орсон цаг гаргаж хүмүүсээ уулзч хүлээж авах хэрэгтэй. Тийм дөрөв өдөр уулздаг. Тэгээд нэг өдөр тогтоо уулзгаа. Тэгээд яг хагас өдөр баг нэг 10 түнтэй уулзч. Би ч их тогтоо уулзсан шүү дээ. Харин та анзаардаг яг тэгээ яриа сууж чийдэг юм байлээ тий. Тийм тэгэхээр нэг 10-аас 12 3 тэл нэг өдөртөө өглөө 9-өөс эхлээл нэг уулзаад 2 3 хүртэл уулзаад. Тийм болдог. Тийм тэгээд мэдээж одоо их олон хоёрын ер нь олон асуудлууд байдаг. Тэгэхдээ эндээс их ажлын гол саналууд тий ажлаас чиглэж одоо юу гэдэг дүгнэн штэ. Яг нөгөө хөрсөн дээр нь буусан ажлуудын саналууд эндээс гардаг уу? Тэгэл байх тий. Яг гоо тэгээд одоо яг хороонд ажиллаж байгаа нөгөө хорооны үндсэн хороодын ажлын албаны одоо манай хороод хэсгийн ахлагчнаар хорооны албаагчд чинь бас өдөр тутам яг иргэдтэйгээ яг үндсэндээ хороо хэсэг дээр тууж ажиллаж байгаа юм шүү дээ. Тэгээ энэ хүмүүс чинь саналаа нэгтгэхэд дүүргийн шуурхаа болдог байхгүй. Тэн дээрээ ажлуудаа ярина. 7 ер нь 14 хоногт нэг болно. Жилдээ нэг тэгэл 25 6 одоо хийж байгаа. Тэрийг бол яг хийн шүү дээ. Аваа их тийм биш үү те. Ямар нэгэн байдлаар ажиллахгүй юм те. Засаг дарга болоход ер нь таны төсөөлж яснаас одоо хамгийн өөр зүйл ч гэдэм үү эсвэл хамгийн хүндрэлтэй зүйл нь юу байсан бэ? За ер нь бол яг одоо яг даваа гэх юм уу хамгийн одоо тийм юу ажил бол хамгийн гоё ажил бол ингэ хийж бүтээж байгаа ажил энэ дүүр төрөнж байгаа ажил нүдэнд харагддаг. Санаачлаад иргэдийн саналыг аваад засаг даргын хөтөлбөрийнхөө хүрээнд хийж байгаа ажлууд харагдаад нүдэнд харагдах гарт баригдах юм бол хамгийн сайхан ажил болж байгаа. Ингээд юу гэдэг би бас урд нь ингээд бас ажиллаж байсан ажлын газрууд маань тийм бодлогын гэх юм уу да тийм судалгааны төрийн төв захиргааны төв байгууллагуудад ажиллаж байсан. Тэрнээс ялгаатай юм нь бол яг ажил амьдрал буцалж идэх учраас нүдэнд харагддаг хэмжиж болдог учраас тийм их тийм гоё ажил урамтай. За мэдээж тэр дунд жижиг сажиг улс төрийн ч юм уу янз янз юм бол байна шүү дээ. Юу гэх нөгөө арай сул гэх юм уу нөгөө хүндрэлтэй тал нь гэх юм бол тийм. Тэгээд ер нь явж тэгээд энэ орчинтой холбоотой зүйл учраас хөрөнгө оруулалт төсөв мөнгөтэй холбоотой болсон боломж дүүргийн боломж юм байдаг бол бүр л илүү сайхан болоход одоо улмал шунаж ажиллах гэдэг тий одоо юу гэдэг одоо юу хэрэгжүүлж чадахгүй байгаа энэ газар чөлөөл барилгажуулах ажлууд гэдэг юм уу бас заримдаа дүүргийн төсөв дүүргийн засаг дарга гэдэг их том эрх мэдэлтэй бүхэл энэ чинь яг ингээд их өөр яг гэхдээ тэгээс хандж байгаа хандхаас арга байхгүй тий. Одоо инженер шугамшуулжтай холбоотой асуудлуудад оролцох дүүргийн засаг дарга ямар ч тийм эрх гэх юм үүрэг байхгүй оролцоо байдаггүй. Одоо юу гэдэг инженерийн шугамшуулжаа дэд бүтээц тий. Энэ барилга байгууламжтай холбоотой зүйлүүд тэргээд яг цэвэр хотнытай аж ахуйн одоо энэ сүүлдтэй нэрсэн шүү дээ. 22 3 оноос ирж байгаа байхгүй. Энэ ажлыг бол 100% хариуцж хийж байна. Яа эсвэл бүр баг бүх юмруу өстө зайшгүй орохоор болдго юм байна те нэр тэр инженерийн шугамсуулж ямалж байгаа юм уу вэ өстө мэдгүй юмнууд гэдэг юм байна. Тэгэхээр ер нь одоо нөгөө нэг та хэлж штэ ажил хийж байгаа хүнд мэдээж шүмжил байдаг л гэдэг л та хүмүүс. Тэгтээ нөгөө тухайн хүний шүмжлэлийг одоо хэрхэн хүлээж авч байгаа нь бас их сонь санагч байна. Шүмжил хүлээж авах таа яаж хүлээж авдаг вэ? Шүмжил хүлээж авнаа. Айгу болоо би одоо тэгэл боддоо шүү дээ. Тэгэл талхал бол тасардаггүй байна. Одоо ингээд манай дүүргийнхэн маань бас ингээд одоо уулзалт хийгээд явна. За ингээд тодорхой хүрээнд бас байж магадгүй. Ер нь бол
талархал их хэлдэг. Тэр тэрэндээ их тасч иж бас магадгүй те. Гэхдээ яг тэр итгэлийг алдахгүй тийм зүйлийг бол харин сайн бодож хэрэгс тунгааж харж явах хэрэгтэй юм шиг. Одоо надад Facebook дээр ингээд байнга санал хэлж тодорхой санал хэлдэг. Тэгтээ шүүмжилдэг хүмүүс би тэрийг бол би тэгтээ чичтэн боо судалж үзэж харж бас ямар шалтгаантай учраас ингэж байна уу гэдгийг нь бол одоо харж хичээж ажиллаж байна. Тэгээ зарим яг тийм хүмүүсийг бол тусгаал уулзаж бас сонсох хэрэгтэй. Тийм хүмүүс байдаг. Нөгөө ямиг сайн олж харж те тэр өнцгөөс нь хэлдэг, зөвлөдөг те. Хэд хүн биш тийм манай дүүргийн одоо тэр хүмүүс шууд орж те. Одоо манай харанд чи юм байна. Энэ харанд цаг дарга юм байна. Ингэжээ тэгжээ. Занаа энэ хогшороо юм байна гэдээ энийг хэлдэг хүмүүс юу. Над дээр шууд орж иж уулзч юм аа хэлдэг. Гэхдээ яг заримдаа зарим хүмүүс их олон удаа орж иж ингээд. Гэхдээ тэр хүмүүс ч орж ирэхдээ яг үндсэн яг гол юмнууд нөгөө ямар нэгэн шүтүүг ямар ч нэг ирэх ашиггүй шууд хэлж байгаа байхгүй юу. Тэгэхээр өөр нөгөө янз янзын ирэх ашиг шингээдсэн мэдээллүүд чинь бас тунгааж үзэх хэрэгтэй болно шүү дээ. Тийм улс төрийн жишээлбэл ялгадаг байна. Тэр хүмүүсийн хувьд бол тийм байхгүй байхгүй юу. Шууд хэлж байгаа. Цэвэр иргэний байр суурь амьдарч байгаа орчноо шүүмжлэл хэлж шүү дээ. Ер нь та өөрөө засаг дарга биш гэж бодъё л таа Симметртайгаа. Тэгээд иргэн Баянгол дүүргийн иргэн оршин суугчтэй. Тэгвэл та өөрөө засаг даргаас хамгийн түрүүнд юу өсөх байсан бэ? За тэгэл одоо ер нь за яг одоо миний амьдарч байгаа энэ орчин миний одоо хүүхдүүд, өр хүүхдүүд энэ сурж байгаа сургуультай явж байгаа зам харгуу сургууль цэцэрлэгийн орчин тийм ээ. Сургалтын чанар гээл эрүүл мэнд гээл ерөөсөө бүхэл үүстэй өссөн л тээ. Тэгж бодохоор ерөөсөө яг л тийм жижиг хэмжээний л одоо тий цайн газрын төлөөлөгч байгаа байхгүй тий. Би яг тэгж л өснө адилхан. Тэгтээ яг ингэ гууд за яг цэвэр одоо энэ дөрвөн засаг дараа энэ боловсролын асуудал бол одоо 100% биш ээ гэж л одоо бол би дотроо хариулна шүү дээ. Тэгтээ одоо гүү гэж хэлж болохгүй шүү дээ. Эрүүл мэнд гэдэг юм уу одоо ингээл чухал асуудлуудыг хөндөж шүү дээ. Хүүхдийн хүмүүжлэлтэй холбоотой зүйл. Тэгтээ тэрийг үүсгэх арга байхгүй. Бид нар хувь нэмэр оруулаад ажиллах ёстой. Тасаа хэллэр түүхтүүдийнхээ аюулгүй орчин тий таатай орчин гэл мэдээж бодно шүү дээ тий. Тэгвэл өнөөдөр манай Баянгол дүүрэг аюулгүй амьдралын орчин мөн үү? За яг манай дүүргийн хувьд тараа ер нь бол би нэг зүйлийг бодод байгаа. Одоо ингээд өгнөд байгаа. Баянгол дүүрэг анх одоо үүсгэн байгуулагдсан түүхээс эхлээд энэ хотгон хороолоор нь төлөвлөж их төлөвлөлт сайтай район хэлбэрээр хөгжсөн. Тий яг үнэн бичил хороолол 10 дугаар бол төмөр зам гэл ингээд нэрлэж шүү дээ. Энэ бол нөгөө гэртээ ойрхон хүн ая тухтай амьдрах орчныг анх төлөвлөсөн ийм төлөвлөлтөөр хийгдсэн ийм дүүрэг гэж давуу талтай гэж боддгийг. Ер нь тэгж дүгнж байгаа. Аргагүй юм байлаа тий. Надад манайхан 3 4 дараа л мэдэж шээ. Үйлчлэгтэйгээ. Яста жинхэнэ нөгөө одоо орчин үе 15 20 минут хат гэдэг байгаа чинь. 35 минут хат гэдэг байгаа шүү тий. Гэрээс гараад нөгөө сүүг авчдаг. Гэрээс хараад талхны дэлгүүрээр орчин тий. За гэрээс хараа худалдаа үйлчлдэг өсчөнгөө сайхан юу гэдэг кино театр имлэг сургууль. Энэ бол ингээд төлөвлөлт маш сайтай хийгдсэн. Аваа амын тоо нэмэгдсэн. За тэгээд сүүлийн үед гасан алдаатай холбоотой хэд бүгнэрл үссэн. Зарим газар одоо аваа амын тоо ноосоо илүү одоо барилгачлалт явагдаж тий. Нөгөө тэд бүтэс соёл боловсрол эрүүл мэндийн үйлчилгээ холцсон. Тэгээ гаднаа зогсоолгүй болсон байна. Сургууль цэцэрлэгийн газаргүй болсон байна. Эргээд энийг засах ажлыг хийж төмцөндөө тий. Одоо бүгдээрээ мэдж байгаа. Манай дүүргийн боловсролын хувьд бол хамгийн асуудалтай хэсэг гэхээр энэ 50-ны өргөн чөлөөний уртлын хэсэг байдаг. Сүүлийн үеийн Алтаа хотхон нөгөө нарны хороолол, нэг Голден парк, за 90 хороол гэж байсан. Гэт энэ хэсгүүд байхгүй. 20 онд ийм байсан. Одоо ингээд стартаа шийдэгдэж байна. 90 хороол бол сургууль цэцэрлэгтэй болчлаа. За Алтаа хотхонд бол бүр 2 за бараг салбаруудтайгаа 4 цэцэрлэгтэй болсон. Тийм шүү. Одоо сургуулийн барилга 960 сургуультай сургуулийн барилга нь дөнгөж энжил барилга эхлэж маш их ажил болсон. Газар чөлөөлтөө тэр газар чөлөөлсөний доор байгаа инженерийн шугамшуулжийг шилжүүлэх гээд зураг тусаа батлуулах гэх тээ. Энийг хаана их хичээж ажиллацаасан. Тэрний үр дүнд бол одоо би энэ том утгаар бол бүх сургууль цэцэрлэгтэй бассанд бол их олон хүмүүсийн оролцоо өгд. Зориуд одоо нэг ганц хоёр хүнийг хэлж болохгүй тэр чинь. Тэгээ энэ бол шийдэгдсэн. Тийм учраас энэ одоо зүйлүүд үндсэн хэрэгцээ шүү дээ тийм ээ. Нэг сургууль цэцэрлэг, эрүүл мэнд, боловсрол, соёл урлаг гэд энэ нь хангаадаад ирэхээр манай дүүрэг бол тийм амьдрахад оршин суух тийм тав тухтай ийм дүүрэг төмөр зам одоо маш гоё ногоон байгууламж ингээл хараад тарахад баруун дөрвөн замаас эхлээд явах манай дүүрэг хамгийн их модтой байгаа шүү дээ.
Тэгээ сургууль цэцэрлэгээ төвшөлдсөн сайхан сургууль цэцэрлэгийн тийм сайхан орон зай хашаа тогтчлтуудтай тий. Тэрийгээ дагсан. Одоо сүүлийн үед ингээд жоохон цэгцэлж байгаа шүү дээ тий. Чи мэдчихэж байгаа. Одоо ингээд нэг харсан чи эргээд харсан чи нөгөө анхны төлөвлөлтүүдээс гажсан. Нөгөө газар замбараг болгосон. Ийм зүйлүүд байсан. Тэгээд манай одоо газрын албан баян газар чөлөөлт хийдэг. Би бол газар олгож үзээг үздэг дараа шүү дээ. Дандаа газар чөлөөлж тэгээд яг хөө тэр цаг хугацаатай албатай. Одоо жишээ нь тоосон гараж чөлөөж дандаа хуучинд байранд оруулж байгаа. Зогсоолыг нэмэгдүүлж байгаа гэхдээ. За ингээд орчны одоо эрүүл аюулгүй байдал, орчны бохирдол, хөрсний бохирдол, гэрэлтүүлэг камержуулт гэдэг ингээд тэгээ энэ дээр бол хүмүүс их тэмцсэн. Ногоон байгууламж тийм ялангуяа сүүлийн үед бас тэр нөгөө төцийг бас нүлгэн шилжүүлээд оронд нь энэ гоё ногоон байгууламжийг нэмээд ядаж суух газартаа очиж өчигдөр хүртэл надад хүмүүс талархал илэрхийлжсэн. Яг энэ одоо гараж чөлөөлөлт тэгээ төц түргүүншлэгийн цаг чөлөөлөлт хоёр бол яг ингээд бүр бахархаж яриад ингээд ярихад бол нэг талаасаа зохимжгүй зүтгэлтэй одоо тэгтээ дээлийнх нь одоо үнэхээр одоо энэ цаг хугацааны хувьд нөгөө түүц төвхөн үргээ илүү сайн. Яг үнэ. Төмөр чиглэлгүй төвхөн үргээ илүү сайн. Одоо бол ийм байдалтай байж болохгүй. Дараагийн төвшин шилжих хэрэгтэй гэж тий. Тэр утгаараа ингээд энд тэгээ тэр хүмүүсийн өмч байсан. За зарим нь бол одоо хөдөлთა үйлчлэгээ өгж амьдралах авч явдаг байсан төвс эрхлэгч нар байгаа. Тэгтээ энэ хүмүүстэй бид нар ажлын байр санал болгож байна. Яг хуучнаараа одоо ингээд стандарт шаардлага хангахгүй тэгээд автобусны худалдаа байрлал одоо шампаарлалдаал тий. Тэгэл ингээд болохгүй гэдэг нь маш ойлгомжтой шүү дээ. Тийм учраас хот гэдэг айл учраас олуулаа олон нэр хашгаа бодноо. Тийм учраас энэ газар чөлөөлт хийж байгаа. Тухайн ажлыг хийгээд шийдвэрлээд ингээ хийгээ гүйцэтгэсний хажуугаар одоо иргэний эрх ашигыг нь зөрчөөд орхидог юм гэж бол байхгүй зү. Тий яг энэ чинь тэгэл хууль өрөөнд явна шүү дээ. Газар чөлөөлтүүд, газар эзэмшлийн хууль гэж байгаа, газар өмчлөх хууль байгаа тий. Тэгэхээр энэ манай гараж чөлөөлтүүд бол ингээ гомдолтой хүмүүс биелдэ би одоо ч гэсэн нэг бодож явдаг нэг зүйл бол сая ингээд энэ чи би чи ингээд дахиж сонгогдоод явна гэж бас тооцох яваа ингээд байнга төлөвлөсөн юм байхгүй шүү дээ. Тэгээд 4 жил болонгоод яг ингээд өкс орон нутгийн сонгуулиар бүрийнхээ хугацаа дуусаад та юу хийж гүйцэтгэв юу дээр бас жоохон одоо юу гэдэг бодох хэрэгтэй гэж бодоход надад бол энэ гараж чөлөөсөн хүмүүсийн бас нэг 4,000 хүний эрх ашиг хөндсөн гэдэг зүйл бол мэдээж бодогдож байгаа. Гэтэ яг нийтлэг цаад утгаараа бол тэр нэг 250-60 мянган хүнд өрсөн суугчтай. Ягаад гэвэл чөлөөсөн газруудын нэг нь би газар олгоогүй гэдэг нь итгэлтэй 100% тий. Тийм учраас тэн дээрээ бол бас төгөлт хийж байгаа. Гэхдээ одоо боломж болцсон байсан бол энэ хүмүүст арай өөр байдлаар тэгээ данс над тийм боломж болцоо бид одоо байхгүй байна. Тийм учраас энэ хүмүүстэй бас талархаж явд. Энэ хүмүүс бол бас тодорхой хугацаанд энэ газрын нийт эзэмшилт авч чадсан. Үлдээж чадсан гэсэн. Магадгүй тэр нөгөө гараж байгаагүй бол тэр газрыг тухайд олгоцсон барилга баригдсан бол бид нар одоо яах вэ? Тэгээ энэ газрыг чөлөөлөнгөө түнцэн 10 гаруй газар гарч ирж байгаа шүү дээ. Хөргий. Нийт хэмжээгээр. Одоо бичил оруулж ихэд жишээ нь тэр бараг 3-4 мянган метр гадаад 200 орчим машин чөлөөлөөд тэгээд дахиад зогсоолттой тэндээ маш гоё орчинтой болсон гэдэг ч юм. Энэ төмөр зам ингээд дөрвийг тойроод те анх дөрвөөр орж ирэхэд л харагдчихсан юм. Одоо бүгдээр мартчихж байгаа зарим. Би бас мартсан байна. Одоо ингээд чамтай ярилцсан гоо санаж байна. Үүдний хэсгээс хавлаа ингээд одоо энд чинь ингээд 30 ингээд 40 70 машин зогсоод гарцсан байгаа тий. Энд чинь ингээд доосон гараж дээр нь ингээд үүс ургацсан тий. За энэ Астра бодлооны дүүгээ нэг давхар айлуудыг хаацсан. Тэр айлууд 9 нар үзэг олон жил болцсон байсан. Тэгээд тэрийг бохирдлогтой. За ингээд хүүхдүүд сургууль соёлд явахд хэцүү. Маш хэцүү өнөр та нартаа гэдэг ч юм уу. Ингээд орчин өөрчлөгдсөн л доо. Төмөр зам 10 дугаар бол энэ төр бол гаражийн дөр хүрэлцсэн шүү дээ. Тэгээд явган зам байжгаад гараж баригдаад бүр мартцсан. Хүн нэр бас юм хурдан мартдаг шүү. Би бас мартсан байж тийм байсан. Одоо чи санаж байна. За чи 18 дор оных те. Би бас тэр гараж өвдөр шиг гүйдэг байсан байхгүй. Энэ гараж чөлөөтэй ажлыг манай дөр эхлүүлсэн шүү дээ. Энэ Улаанбаатарт аль нэг дөрөг нь бол санаачилттай ажиллаж бас ингэж явж энэ ажлууд эхлүүлсэн. Тэгээ би хамгийн дөрөнд энэ улсын төсвийн замын ажил манай дөрөвт эхний 21 онд суугаад тэгээд ер нь замын трассуудыг өргөтгөн зүйтэй гэж үзээд бүр тэр юуны одоо дунд зам гэдэг хүнсний цахим уртлын зам биш үү? 47 сургуулийн ард бол хараа бүр гараж хаад 2 машин ингээ зөрөхөд одоо ингээ 2 тойлж өгчих гэдэг санаж байгаа шүү дээ. Тэ гараж хаалаа угаавал яг зөрөх үү. Тэнгууд бид нар тэр гаражт ингээ бод тасцсан тэргээр ингээ яваад машин харж байгаад явж ингээ 2 машин нэг хүн зөрөхөд гуруула зөрдөг гэсэн байхгүй юу? 2 машин зэрэг яв зөрж болохгүй. Эсвэл нэг машин нэг хүн л алхаж болно дээрээсгээ. Тэгээд тэр гаражуудыг ингээд
айгуу тийм юутай буулгаад бөөмөнд нь тэгэл арагт 100-100-аар 200-аар буулгаад газ хөрөнгө оруулалт замын бүтээн байгуулалт ажил босоод ирэнгууд хүмүүс дэмжиж эхэлсэн. Тэгэл ингээд бусад өөргүүд бусад газар бүгд ингээд эхэлсэн байхгүй. Дагжлаа. Эмцэндээ олж ишиг ажлууд. Яг гоо тэр гэхдээ урд нь ингээд юу юм цэл дараа нь хийх гээд бас тэр болдгоос юм бэлээ. Маш их иргэдээ сэргүүцэлтэй. Тэгээд яг төсөв сүрэнгээ санхүү бас байсан уу юм мэдэхгүй байна. Тэгээд яг ингээд цаг хугацааны өссөн зүйл байна тий. Тэгээд хийгдсэн. Ярьж байгаа зүйлс чинь ингээд анзаархаар мэдээж одоо зарим нэг хүмүүс ирэх ашиг хүндэгдэж байхад нөгөө хүмүүс ирэх ашиг хангагдчихэдэг ч гэдэм юм ингээд нэг бас нэг парадокс харагдаж штэ. Жишээ нь саяны тэр гаражны хүмүүс төр бол та бас нэг тийм жоохон сэтгэл дундуур ч гэдэм үү түүц ажилтан дээр бас ингээд нэг юм сэтгэл дундуур байсан үе штэ тий. Тэгэнгүүт одоо зүгээр ингээд харахад та яг энэ ажлаа гүйцэтгэж явах хугацаанд хамгийн хүнд гаргаж исэн шийдвэр чинь юу байдаг вэ? Одоо тэгээд саяны л одоо ингээд нийт нөгөө тоогоороо бодохоор чинь 4400 тэгэл яг хоо нийслэл дөрвөн сая дараа захирамж гарна шүү дээ. Тэгэл манай газрын алба иргэд хороод л гүйцэтгэв. Тэгэл божигнаал хүмүүс чинь тэгээд өмч хөрөнгөө сүйтгэж जैन гэл ингээд хонтолтой настай хүмүүс ирнэ. За тэгэл тэр түүцний хүмүүс чинь амьгтай хүмүүс болцоо байна. Ажлын байр ингэчлээ тэглээ гэл ингээд хандна шүү дээ. Эдгээр чинь бол бас тийм амар авахгүй шүү дээ. Тэгин тэгэл иймэрхүү зүйлүүд байна. Тэр бүртээ анхан шатан дээр яг иргэдэг нүүр турж ажиллаж байдаг тий. Тэгээ яг ер нь ойлгодог л да дийлэх юм байхгүй юу? Ойлгоод зарим нь бол одоо ахаа ингээд нэг 6 гаражтай байсан одоо ингээд өглөөдөө гэл ингээд олзсон шүү дээ. Тэгэл ингээд яг хоо ингээд уулз тэгээд явахлаа одоо сайхан манай энэ тал одоо тэр 88 бац цэрлэгийн ард ингээд одоо манай тэр үеийн их босолтой их мундаг сэхэтөнүүд байсан тийм сайн байр байдаг. Тэгэл энэ ч манай их сургуулийн багш хүртэл гараад ирж байгаа. Тэгэл одоо шийдвэр шүү дээ зэдвэр гарч ийн одоо ингээд хамгийн гол нь тэр хүмүүс эргээд тэр газар дээр нь л одоо нөгөө хамгийн хэрэгцээтэй бүтээн байгуулалтын ажлыг хийж юмсан гэж тэрийг харин гацж болохгүй тий. Одоо яг зөвхөн ганц нэг байршлууд би тэн дээр одоо зарим нэг төрийн байгууллага хэрэгцээнд ингээд заашгүй хэрэгцээ төрхийн эмнэлэг, хүүхдийн эмнэлэг за ногоон байгууламж болгоод тогтчуулна гэдэг аадлалт зэтэд байршлууд бий л дээ. Тэрийг гэхдээ одоо ер нь энэ жилээс ер нь их удаахгүй гэдэг нэг дэш нь болгоод явах хэрэгтэй болно. За манай дүүрч газар багтаа одоо ингээд блокоор би бас ингээд 20 он ажил томилогдож яриад ингээд ажиллаж байхад бол ер нь хөрөнгө оруулалт яаж үр дүнтэй болох вэ гэдэг багхгүй бид нар явд те баг тусав байна, хэрэгцээ их байна. Тэгэхээр энийг яах вэ гэхээр блок гэсэн байдлаар авч үзье гэдэг ийм одоо шийдэл бодол бас судлаж ингэж төрсөн. Тэгэхгүй бол ингээд 34 25 ороод төгс хахад тавил төсөв. Бол үр дүнтэй байх уу гэсэн юм билэ. Тэгэхээр ингээд блоклоод за яг одоо төмөр замын бүсэд яг юу хийх вэ гэхлээд. За ингээд дараа нь энэ 10 дугаар оолын бүстэй. За бичил оруулалтын бүс гэдэг юм 3 4 дугаар оолын замын урт хотлыг бол бид нар ингээд авахта гэмтэл таална модны хоёр таалгаа хаваачдаг. Ингээд нэг 6 блок байгаа байхгүй. Ойролцоогоор нэг 40 гаруй мянган эрэгтэй юм орсон сууж байгаа юм блокод болчиход байгаа. Тэгэхээр одоо ингээд төмөр замын блок бичсэн авч яриад байгаа. Дүүрт ойрхон учраас ингээд тайлбарлаад. Төмөр замын блок бол үндсэндээ бүтэн зам байгаагүй. Бүтэн явган замгүй байсан. За маш олон жил орхигдсон одоо орон сууцны дулаалгах дээрс бүр орхигдсон байсан юм бэл. Хамгийн ингээд 6 блокийг хараад үзэхлээр зургуулаа өөр өөр. За 10 дугаар бол юм уу 3 4 7 8 дугаар хорооны хуучин блок арай дээр нөгөө 6-аас 13 14 нь арай дээр гэдэг ч юм уу те. Ингээ ялгаатай. Тэгээ урд нь ингээ төлөөлдөг байсан ч юм уу эсвэл ямар бодлогоор хийдэг ус хөрөнгө оруулалт харилцаа адилгүй байсан байхгүй юу. Тэгэхээр одоо бол ер нь манай энэ дүүргийн хороодын блокуудын хөрөнгө оруулалтууд тогтчлтын ажлууд жижигд болсон. Өөр өөрөөсөө. Одоо жишээ нь манай дүүрэгч нэг гэр хороол бас ихтэй шүү дээ. Жишээ нь гэр хороолын бүсэн гээл тэгэхээр л бас амьдралын орчин өөр те бүх юм өөр. Шал өөр шүү дээ. Тэгээ гэр хороолын бүсэд мэдээж хамгийн чухал юм бол дэд бүтц байгаа. Тэгэхээр бид нар өнөөдөр дулааны хангамж одоо энэ эрчим хүчний сая одоо харлаа шүү дээ. Тэс тагаас болоод дулаан хангамж хөөсөр байхгүй байна. Тэгэхээр барилгачлалт явж чадахгүй байна. Том төслүүдтэй холбоотой. Тэгээд ийм зүйлүүд байдаг үндсэн шалтгаанууд. Гэхдээ одоо байгаа газар дээр сайхан амьдрахад хамгийн дөрөвний хамгийн хэрэгцээтэй сургууль цэцэрлэг. Тэгэхээр гэр орол баригдажсэн сургууль цэцэрлэгүүд манай хойдлын 5 ороо байгаа тий. Бүгд сургууль цэцэрлэгтэй болсон шүү дээ. Сургууль цэцэрлэгийн цогцлогтой болсон. Одоо тэгэхээр гэртэйгээ ойрхон баг сургууль цэцэрлэг тэгээд ачаал буураад үндсэн нөгөө алхангитайгаа том цогцлог сургуулиуд байгаа шилжиж суралцах. За ийм зүйлүүд манай гэр ороод бол орсон
эрүүл мэндийн үйлчилгээнүүд за замууд нэмэгдэж баригдсан. За энэ жил бас гэр ороодын бүсд онцгойлон одоо бас тийм шин замыг газар чөлөөлөөд шин замын тараасуудыг хийхэд дөрвөн төс батлагдсан тийм ээ. Тэгэхээр энэ замууд хийгдээд явна. За ер нь бол 6 гэр ороодны 12,000 орчим өрөх байгаа. Хүн амын 15 орчим амьдарч байна. За энэ жил бас тэр хойдлын үерийн даалан дагсан явган үний дугуйн замтай ийм 4.3 км урттай шин зам тавина. Энэ бол бас яг тийм шин тараас. Тийм зүйлүүдийг яг би одоо шууд дэвтцтэй одоо юутай болоод шууд барилгаж чал сталтаа. Яг. Гэтэ одоо энийг зураг төсөө хэсэгдсэн байдлаар бол бас амны орон сууц байдлаар нь тий цааш нь хөгжүүлэх тийм төлөвлөгөөний зураг төсөв бол хийж байна. Тэгээ хотын ерөнхий төлөвлөгөөнд орж батлагдах хэрэгтэй. Одоо нөгөө уг наах яг ажил ярихгүй гэж хэлсэн чинь яалтчгүй асуулт болгон ажил болоод байна л да. Тэгэхээр ажлаа нэг энэ сүүлийн асуултаар дуусгая. Онцлог хэлэх 3 ажил гэвэл та маш товчхон 3 ажлыг дуртаач. Юу нэ юу? Дөрөвдөө хийж байгаа. Тийм. За магадгүй 25 онд хийж үзсэн ч юм уу. Одоо би энэ чинь ингээд улс нийслэл дөрвөн төсвөр хийн. За дөрвөн засаг даргын хувьд энэ төсвүүдийн хооронд нь уялдуулах тал дээр мэдээж гол одоо саналуудыг өгнө шүү дээ. Хурлын гишүүдээрээ дамжуулж улсын төсөв суулгах ажлууд, салбарын яам дуудуу саналаа өгнө. За нийслэлийн засаг дарга бол нийслэлийн төлөөлөгчдөртөө ярилцаад нийслэлийн иргэдийн оролдоос төсөв батлуулах саналуудаа өгнө тий. За дөрвөн төсөвд засаг даргын хувьд саналаа оруулна тий. За ингээд их олон төсөв хөрөнгө оруулалттай холбоотой юмнууд л одоо нэмэгдэж тэгээд энэ дөрөвт одоо их олон тулгамдсан байсан зарим аж ахуйн дэвтэ бүр анхан шатны ажлууд шийдэгдсэн. Тэгээ энэ ирэмбэрээ явсан гэж би бодож байна. Яг нэг жишээ аваад хэлэхэд одоо за нэг ийм одоо монгол хэлд амьдарч байгаа нэг айл гэж бодъё тий. Тэгэхээр ингээд битүүрийн сууж байгаа ширээний одоо нэг хөлн ингээд муудаад ухраад ч юм уу салаад за энэ сандал нь ингээд нэг хөлн муудаад ингээд суухт хэцүү. Ширээ нь ингээд тоглолцдог тий. За ингээд нэг борооц сархлаар дээрээс нь ус хойжоод за ингээд нэг жоохон тав тохгүй нэг тэгээд нэг жоохон ажил муутай нэг айлын одоо нэг тийм дүр зурх бас байдаг шүү дээ тий. Нэг аяг тав газ холол гэх юм уу та нэг зөөрлөл. За нэг иймэрхүү одоо байсан бол одоо ямар ч байсан ингээд нэг шалан бүтэн, за сандал ширээн бүтэн, за дээвэр туурган бүтэн тий. За нэг ямар ч байсан нэг хүн ороод ирэхэд нэг тав тухтай байх хэмжээнд л одоо төсөөлөл тэгж би одоо зүгээр бодож байна. Дүгнэх юм уу. Гэхдээ яг тэр миний л дүгнэлт те. Гоё тий. Тэгэхээр одоо бид нар цаашаа яах вэ гэхээр одоо энэ гэрээсээ гараад энэ хашаан дотроо илүү одоо өөр төвшөнд одоо явах хэрэгтэй шүү дээ. Тэрлүү анхаарах хэрэгтэй. Босрлын одоо хүртээмж гэдгээс л одоо чанар руу шилжих хэрэгтэй байна. Одоо бидний нөгөө хийж чаддгүй байсан. Гэхдээ явган зам нь байхгүй байхад бид нар ногоон байгууламж хийх гэж чадахгүй. Авц зам нь эвдэрхий, гэмтлэгтэй, гэрэлтүүлэг, камержуулах байхад бид нар нөгөө гоё тогтчлт хийж чадахгүй. Нөгөө гоё өсөд байдаг ногоон байгууллагын зөвлөг тарих гэхлээр болдгоо гэх ингээд нэг юм тест тараа байх шүү дээ. Тийм юм байхгүй байхад бол энэ зүйлийг ярихад хэцүү шүү дээ. Одоо тэгэхээр зэгцтэй болж гин зэгцэрж гин. Одоо тэгэхээр бид нар яах вэ гэхээр одоо 100% одоо дүүргийн камерын гэрэлтүүлгийн системтэй ухаалаг. За ногоон байгууламж их сайтай, маш их зөвлөгтэй. За ингээд бичил цэцэрлэг түрээлэнтэй иргэд ингээд амьдрахад орчин тойронд тав тухтай байх хэрэгтэй. Одоо бид нар 34 хороонд 34 бичил цэцэрлэг түрээлэн байгуулах. Цаашлаад 34 хорооноос 100 одоо 100 хэсэгт дахиад жижиг юмнуудыг байгуулах. Энийг л яг төсөж байгаа. Энэ л юм бэл. Гол юм. Ерөөсөө гараал нэг алхаад таавдаг. Хорооны гадаа одоо хамгийн түрүүнд нэр төсөж байна. Манай хороо за би 5 дугаар хорооны нэргэн байл гэж бод. 5 дугаар хорооны гадаа талбай ямар байх вэ? Иргэд гараад гэрээсээ гараад салхилаад амраад явхад тийм орчин усч байгаа. 1-р хорооны иргэн 1-р хорооны гэдэг юм. Тэгэхээр 34 хорооны одоо иргэдийн гол одоо цогцолтой гол хэсгүүд тогтчлолттой ногоон байгуулалт сайтай юм 34 бичил тогтчлол бүхий талбай. За цаашлаад дахиад задраад жижиг ногоон байгууламжийг л тэмдэглэх хэрэгтэй. Одоо энэ ажил руу анхаарна. Нөгөө явган зам, автоцсан бол үндсэндээ шийдэгдчихлээ. Дууссан гэж үзэж болно. Гэхдээ энэ жил бид нар эвдрэлтэй байгаа явган замуудаа үндсэндээ дуусчих واخ. Дөрөв төсөөс бид нар одоо зураг хийлгэж байна.
гол нэг хэд хэдэн гудамж бий. Одоо тухайлбал үндсэн хуулийн гудамж 3 4 дугаар хоолын бас гудамж явган зам муу байгаа. Гэтэ 19 хэсэг аяа дээр болцсон уртлын хэсэг. Гэтэ тэнд нөгөө дахиад өргөн оруулалт уялдаатай хүүднээс болдгоо байхгүй юу. Нөгөө метро юуны трамвай төсөл явна. Тусгай замын автобус явна гэдэг ч юм. Ингээд юмнууд байна. Гэтэ одоо ингээд нөгөө тусгай замын автобусын төслийн зураг батлагдчих юм бол бид нар явган замаа засаад эхлэхэд зөвхөн тэр зогсоолын кармаар руу орох юм билий. Нэг өргөтгöd. Манай 3 4 дор хоолойч нэг одоо төсөл явна шүү дээ. Тусгай замын автобус. Тэгээ тэр болохоор хуучны ногоон байгууламжаа төсөглээд хоёр талаар нь дотор талаараа тусгай замаар автобус явна. Тэгэхээр ингээд 3 игнэ болохоор нэг игнэ нэмэгдэж байгаа. Тэр нэг игнэ хуучин зогсоолоо жоохон одоо юм 90 градус байсан бол 45 градус болж багасаад тэгээд явган зам багасах болов гэдэг ийм зураг хийгдэж байгаа байхгүй. Тэгээд олон улсын байгууллагын мэрэгчлэнүүдийн хийж байгаа зураг учраас бид нар бас зураг харахгүй бол эргээд нөгөө шүүмжлэлтэй хөрөнгө оруулалт. Явган зам маань 3 4 дор бол их таймны энэшээ өргөнжил байна муу байна. За энэ үндсэн хуулийн гудамж нь муу байгаа. Үл төвчний эхлэл. Би сая үл төвчөнд уулзт хийгээд бид нар үл төвчөнд зөндөө олоод очлаа сая тий. Тэгэхээр харж гараад алхахад одоо санаа зов ичмээр байна. Тэр зам үлдсэн байгаа. Бусд нь бол ер нь аятайхан зэгцэрч байгаа тий. Одоо Төмөр замын одоо энэ Эмлийн орсон Хатанбаатар Могсоржөө ингээд дэшээ Чингүүнжөө Хасватар гэдэг ингээд засагдцсан. Гэхдээ одоо ингээд үлдсэн замуудад засаад ер нь явган зам, дугуйн зам, автозам ингээд үндсэндээ 4 5 жилийн хугацаанд засагдаад босч байна. За басаад дулаалгын маш хөтөн байрууд дулаалгах хэрэгтэй бөөмбөндөө хийгдэж байна. Дулаалгын ажлууд хийгдэж байна. За гэр орнуудын сургууль цэцэрлэг орлоо. Одоо гэр орол бас нэг гоё төсөл хэрэгжүүлэх гэж байгаа. 22 дугаар орооны дээр өндөрлөг хэсэг гэдэг. Манай дүүр газар багтай. Одоо том хэмжээний очиод чөлөө цаг өнгөрүүлэх газар бол одоо байгаа хэдэн сургуулийн гашаа газар. За зарим нэг талбайдууд байгаа шүү дээ. Хороолын тэр одоо байгаль зохицлууч гэдэг юм уу. Ийм талбайдуудаа ашиглаж иргэд бас чөлөө цаг өнгөрүүлж байгаа. Тэгээд газар шинэ газар чөлөөлт хийж ийм талбайд бий болгож иргэдийн бас орчин бүрдүүлэх ёстой. Энэ жилийн хамгийн чухал одоо хотын дарга бүр манлайлаад явж байгаа өөрөө Нямбатар дарга. Энэ гандангийн одоо их олон жил болсон шүү дээ чөлөөлт хийгээд гандангийн зөв талын хэсгийг одоо чөлөөлтүүд хийгдсэн бөмбөр талаас. Тэрийг бүр ингэж бүр юм одоо маш одоо нарийн одоо төлөвлөлтөд дагуу зөвлөгн өртөл одоо нэг шин те сорти одоо Монголд манай Улаанбаатарт маш сайн төгсөж байгаа тийм ногоон байгуулж бүхий тогтчлолттой жуулчдад зориулсан удамжтай одоо нэг паркын хажуугийн Ирегийн цэцэрлэг хүрээлэн шиг тийм хэмжээнд байхаар тогтчуулахаар хотын дарга бүр өөрөө ингэж зориуд за тэгээд дүүрэгтэйгээ ингээд хамтраа газар чөлөөлт хийх гээд энийг бол бид нар гандангийн бүс буюу манай дүүргийн бас нэг за тэгээд Чингэлтэй дүүргийн бас нэг зөвхөн дундчтай тий жуулчд урт цагааны зогсоолоос хотын төвөөс алхаад орж ирэхэд гүүрэн байгууламжтай шууд ингээд зам дээр огтлцохгүйгээр ингээд гүүрэн байгууламжаар давхар явган замаар яваад гандан хэд дээр очиод ингээд цэцэрлэг төрөлн дээр хэлж үйлчлэх хөдөлтооны гудамжиндаа одоо өөрчлөлт аваад ингээд буцаад тэр 4 зам бөмбөрийн уул зэрэг даваад урт цагаан руу орж байгаа байхгүй. Ийм тогтчлтын ажил хэрэгжил эхэлнэ. За хоёр дахь нь 22 дугаар оны өндөрлөг 10 га газар чөлөөлөд тэнд одоо тийм бичиж цэцэрлэг төрөлн. Би бол тэрийг хот доторх ой гэдэг тийм одоо үндсэн концепт зургийг нагц оруулаад төсвийн Сосны том ногоон бүс болох нь тий. Тэр болохоор үндсэндээ гэр ороод байгаа газар хэсэг газрыг чөлөөлөө тэнд дотор маш их ногоон байгууламжтай бичил ой болох хэвээр. Тэгжээж нөгөө тэр нөгөө гол санаанд хэрэлтэй герман мод ах хийжсэн бэл. Тэгээд тэрийг бүр германы тэр зураг төсвүүдээр ажиллаж исэн герман боловсрол эзэмсэн тийм зургийн инженер багийнхан хийсэн. Зураг нь бол гарцсан. Тэгээд бид төсвийн байдлаа шалтгаалаад бас 2 жил амьдсан. Энэ жил улсын төсвөөс эхний хэсэг гэдэгтэй. Тэгээд дараа жил тэрний дараа жил суугаа явах юм бол энэ төсөл их гоё олон маш олон төрлийн спортын талбайттай, их зогсоолтой, том зогсоолтой тий. Тэгээд ер нь яг алхаж очиод чөлөөцөө өнгөрүүлдэг. Би бол гэхдээ тэрийг тэрнээс гадна дахиад нэг давуу талаа маш өндөр зэг Улаанбаатар хотыг сонирхсан гадны жуулчд ирдэг боломжтой. Бараг нэг зайсан талбай цаашаа болох. Тэр шүү дээ. Тиймэрхүү байшилтай байхгүй. Гэхдээ одоо яа бас манай 10 дугаар хорон сүртэл ингээ харахад айгуу гоё байдаг шүү дээ. Хэд одоо их яарж тий
нөгөө эрддэг ойлголцоо ажил байгаа байхгүй юу? Тэр нөгөө газар чөлөөтэй асуудлууд тий. тэрний дараагийн бүтээн байгуулалтын ажил өрнөд явхад бол тэр байршил зураг их сайн болсон. Гэхдээ ийм сайхан ажлыг бол иргэд маань маш сайн дэмждэг шүү дээ. Түрүүн таны ярианаас ер нь анзаарч ах нь боловсрал гэдэг үгийг нэлээх сонслоо л да. Тэр дундаа боловсролын салбар гэхдээ тэр дотроо би бас өнгөрсөн онд хийсэн нэг ажлуудыг айгуу гоё багтаж хардаг байхгүй юу. Жишээ нь манай дүүргээс бараг л 200 багш яваад гадагш яваад англи хэлний мэдлэгээ сайжруулж байна. Эргээд бид нар гаднаас Филиппинээс бас 100-аад багш ирээд аутсорсинг байдлаар энэ хүмүүсийн ажиллуулж байна гэд ингээ харахаар үндсэндээ бол нийслэлдээ бас хийж байгаа манай дүүргийн жишг олоод түүжээлээд хийж байгаа ажил гэж харж байгаа. Тэгэхээр та яг энэ боловсрал тэр дундаа хүний хөгжлийн асуудал дээр яаж анхаарч байна вэ гэдэг тал дээр бас асуумаар байгаа. Зөв. Тийм боловсролын салбар бол нөгөө эхлээд орчны бас асуудал байгаа таа. Нөгөө хөрөнгө оруулалт, үртэй амж барилга, за тэгээд засвар үйлчилгээ гэдэг хэрэгжих хүн гэх тээ. Энэс гадна хамгийн чухал юм бол боловсролын чанар. Тэгээ манай дүүр өөрөө боловсролын чанарын хувьд бас их тийм бас одоо нийслэлийн төвийн дөрвүүдээс нэлээд дундаас тэвэр явж байгаа шүү дээ. Ер нь бол зорилт бол ингээд манлаасан дөрв болъё. Боловсролын салбар. Боловсролын одоо чанарын үнэлгээгээр гэсэн. Төгсөнгийн хүүхдүүд нь төгсөөд дараагийн шатны эсэлтийн оноо их өндөр авч чаддаг. Тэгээд одоо өссөн мэрэгчлэрээ те гадна бол дотоод өссөн мэрэгчлэрээ сурч чаддаг. За ийм одоо энэ сурж явах орчиндөө сурж байхад 10 жилийн хугацаанд энэ дүүрэгтэй сурч амьдарч байхдаа за зөвхөн одоо сургалтын тэр хөтөлбөрөөс гадна чадварууд за усан бассейн сэлээ сурчих гэдэг юм уу те. За ингээд нэг усны боловсролтой болж шээ тийм үү ингээд нэг юм чадваруудыг за тэтгэлэг гэх юм уу төгс ангид бороод ирэхэд тэтгэлэг авах тал дээр илүү юм дүүрэг орон нутгийн боловсролын байгууллагууд нь хамтраад мэдээлэл өгөөд тэгээ хөгт юм чинь заа зөвлөөд те ингээд явах болцоог нь илүү олгоцсон ийм боломжтой байх тал л одоо бид нар орон нутгаас илүү анхаарч за дээр нэмээд багшаа хөгжүүлж чадвал боловсролын чанар ахнаа. Багшийнхаа тогтоос сууршилтай ажил тал дээр нь дэмжлэг үзүүлж дүүрэг санаачтай бас байх хэрэгтэй. Системтэй явж байгаа ажил юм уу те энэ багш нарын ажил. Тий яг энэ яг 24 оноос хойш бол яг бүр 4 жилийн хөтөлбөр болгоцсон. Яг нэг жилд ингээд тодорхой төлөвлөгөөтэй тодорхой санхүүжилтийг гаргаад ингээд багшаа чадварчлаа. За ямар судлагдах юм байх. Өнгөрсөн жил бол одоо англи хэл за энэ жилийн үед бас тех шаман сурах чиглэлээр ялангуяа энэ одоо яг энэ хүүхдүүдтэй харилцдаг багш нар. За ер нь бол суур одоо мэдлэгтэй болох хэрэгтэй манай багш нар анхаах ухаан талаасаа боловсрол талаасаа мэдлэгтэй байгаа л да. Тэгэхдээ тэрийг бас дахиад нэг анхаарах ч юм уу нийтдээ санаачлаг гаргаад тех шаман сурах тэгээ энэ чиглэлээр ийм төшөц бас одоо дүүрэг болоод ингээд босод аймаг дүүргүүд бас энэ ажлыг өргөжлүүлээд явбал их чухал гэж бид нар бодож төлөвлөж байгаа тийм ээ. Тийм учраас сая өчтөрхөн боловсролын ерөнхий газартаас энэ талаар гэрээ байгуулсан. Одоо хамгийн түрүүнд өдөртөх ажлын сургалтууд хийж байгаа. Тэг шаман сурах гэн. Дараа нь нийт багш нартай энэ тэг шаман сурах чиглэлийн 5 төрлийн модуль боловсролын сургалтын модулууд гарсан. Энийг нэвтрүүлнэ. За энэ дараа тусгаалan одоо хөдөлгөөн засалж техникч 45 хоногийн хугацаанд сурах багш нар. За энэс цаашлаад 1.5 жилийн хугацаатай тэг шаман сурахын чиглэлээр багшлах хэрэгтэй. Болсон хүчин бэлтгэж гэдэг юм. Ингээд хүний нөөцөө сайн бэлдэж одоо бүрдүүлэх тал дээр анхаарья. Том салбар учраас томоор хөдлөн. Гэхдээ дөөрөг жоохон хөдлөл бас хурдан өөрчлөгдөх болцоотой шүү дээ. Тийм учраас тийм байдлаар хамтарч ажиллаж байгаа боловсролын хэлцтэйгээ дөөргийнх маань. За англи хэлийг түрүү ярьсан. Яг англи хэлний боловсрол дээр зарим хувийн сургуулиуд ч нэг гадны багш нар авчраад ажиллаулаад тэгээд тэнд хүмүүс их дуртай, хүүхдүүд их дуртай байгаа сонирхолтой байдаг шүү дээ. Тэгэхээр яг тэрийг хөтөлбөрийг манайх хэрэгжүүлж байгаа. 25 онд Филиппин улсын Себу хотын аялал жуулчлалын газар боловсролын газар санал тавиад тэгээд ер нь манай дүүрэг төрийн өмчийн сургуулиудаа одоо байгаа энэ багш нарын цалингаар ажиллах болцоо байна уу гэж судалж үзсэн чинь боломжтой байж таарад тэгээд эхлүүлсэн. Тэгээд одоо ингээд манад ажиллаж байгаа энэ 20 багш бол манай яг багшийн үндсэн орон тоон дээр ажиллаж байгаа шүү дээ. Цалин авч байгаа адилхан цалингаа авна. Яг амьдрах орчин нөхцөлийн сургуулиуд өөрсдөө бас
босоод ингээд байр хоолыг нь бол дэмжиж байгаа өөрсдийнхөө сургалтын зориултын төсөөс гараа явж байгаа. Тэгээ ийм байдлаар ингээд 20 багш бол ажиллаж байна. Тэгээ бага ангиас англи хэл ордог болсон. Манай боловсролын хууль өөрчлөлт ороод тэрний дагуу одоо бага ангиудад энэ Филиппин багш нар бол арга зүй сайтай. Тэгээ ярианы одоо нөгөө хэллэг юм нэг сайтай юм байна л да. Тэгээ Филиппинд очиж энэ Азийн улсууд, Японууд, Солонгосчууд гэдэг юм уу те. Хятадууд маш олноор очиж англи хэлээ сурж, сайжруулж ингэж явж байгаа юм бэл. Хэдэн мянгаар очиж, хэдэн зуугаар нь авч ажиллуулж те. Ингээд нэг масаараа англи хэлний мэддэг чадвар ахиулахад тэгээд бас их боломжтой. Тэр улс бол өөрөө англи хэлнийг экспортлдог баг тийм багш нараа ажиллуулдаг тийм өөр ингэсэн өрмөц бодлого барьж байгаа байна. Тэгэхээр манай дүүргийн сурагчид маань бас олон улсын хэмжээнд энэ хөтөлбөрүүдэд оролцоод заалгаад тийм улсын сургууль ялгаагүй чимсэж штэ. Гэхдээ яг нөгөө багш нараа үүсгэж байгаа юм биш. Нэг тийм багш ингээд англи хэлний аруулаа байгаа гэхэд нэг тийм гадны багш байхад бол одоо бас нөлөөлөл тусалж штэ тийм. Тэр одоо бол их тийм юутай байгаа. Манайхан ч гэсэн буцаж бас очиж сураад заагаад байгаа штэ. Тэгэхээр яг манайхаас англи хэлний одоо жишээ Солонгосын манай зарим багш нар 3 сарын хугацаанд ажилласаад ирсэн. Аха. За ингээд туршлага болж байгаа. Манай зарим ч явахад 40 багш явсан. 40 багш 1 сарын хугацаатай вакуумжаад нэлээд ачаалттай бараг өдрийн 12 цагийн англи хэлний хичээл үзээ явсан. Тэгээд 90 гол төвшин өндөр болцсон байна. Дахиад нэг зүйл сая өнөө өглөө над руу бас нэг манай босрлын хамтраад байгаа нэг байгууллагын захирал бичсэн байсан. 800 оноо сүүлийн үед манай англи хэлний айлцсан оноо манай хүүхдүүд аягүй их авч байна гэж. Ямар манд их. 51 дэх сургууль өнөөдөр басны сургууль хөгт авсан байна. Тэгээ яг хөө тэр надад хэлж байгаа манай тэр багшийн хэлснээр бол тэр нөгөө очиж сураад Филиппиний тэр англи хэлний сургалтанд сураад нөгөө багштай явж байгаа хүүхдүүд тусгаалж бэлдээд тэг өндөр оноо аваад шүү гэдгийг надад бас баталж хэлсэн. Тэтгэлийн боломжуудаа өөртөө нээж өгсөн шүү. Тэгэхээр бас хүүхдүүд бас их сайн байна. Тэгээд нэг 3500 4000 хүүхд төгсөж байгаа шүү дээ. Тэгээ энэ хүүхдүүд ингээд тусгаалаад юу ах хэвээр. Би ч өөрөө бас ахлагынгийн төгсөж хүүхдтэй байхгүй. Тэгэхээр боловсрол нөгөө 12 дугаар анги төгсөхөд одоо дийлэх хүүхдүүд чинь ингээд бас өндөр өсөлтөд орон сурыг дараа нь явах вэ гэдгээл бодож байгаа шүү дээ. Тэгэхээр тэр хүүхдүүдэд ингээд яг хэрэгтэй үед хэрэгтэй мэдээлэл өгөө жоохон дэмжиж өгөх юм бол илүү боломжтой болж байгаа. Жил алдахгүй байх. Тэтгэлэгт улирлын хувьд одоо намар 10 сараас эхэлжтэй 19 5 сар сургууль төгсөөд болно доо гэж яталч. Тэр жилийн тэтгэлэг институт чинь бүр яг зэрэг эхэлж байгаа байхгүй. Тэгээ тийм зөвлөдүүдийг бол яг мэдээлэл өгдөг л ингээл яг зөв. Гэхдээ зарим семестрүүд чинь бас зөрүүтэй эхэлж байна тий. Одоо 4 сарын 4-ний өдөр тий 4 сарын 4-ний өдөр Баянгол боловсрол экспого хийх гэж байгаа. Тэгээ одоо ингээд Солонгос, Хятад тэр одоо англи хэлний сургуулиуд, тэтгэлэг өгдөг газрууд, боловсролын одоо зуучилдаг одоо компаниуд гэдэг тий аюу олон оролцогчтой ингээд манай 4000 хүүхдэд зориулсан экспо болно гэсэн үг. Тэгэхээр тэрнээс манайх юу юу хийдэг шүү дээ. Тэгээ тогтмол зохион байгуулдаг. Сүүлийн жилүүдэд бол хавар намар хийгээд байгаа. Тэгээ эндээс хүүхдүүд нөгөө мэдээлэл олж аваад тэгээ аав ээжтэйгээ ярилцаад бэлдэж шүү дээ тий. Яг зөв. Тэр манай охин бас очиж исэн. Тэгээд нөгөө найзуудтайгаа яваад ирэхээр айгүй өөр нэг орчны хувьд ч өөр тий. Тэгэл өөрийнхөө нөгөө хүмүүстэй харилцах чадвар, дээрээс нь нөгөө нэг суралцах бас хүсэл тэмүүлэн шал өөр болт юм ба шүү дээ. Өөр улс орны хүмүүстэй харилцаад ахаар тэгэхээр яалтч ингээд үр дүнгээ өгч байгаа бас юм сайхан үцэглэнгүүд бас манай дүүрэн зохион байгуулж аваад би бас ээж хүний хувьд талархалтай байдаг. За ерөнхийдөө боловсролын нэг юмд төлчихлээ. За яг би нөгөө яг ойрхон байсан хаврын юм нөгөө гол төгс ангийн хүүхдүүд рүү чиглэсэн юм хэлээ ярьчлаа. Тэгээ одоо нөгөө СΟБ сургуулийн сургуулийн хөслийн байгууллагт манай цэцлийн мөчлөр маш их ачаалттай байдаг. Тэгээ юу хэрэгцээтэй вэ? Тэр хүмүүст боловсрол юу хэрэглэгдэхүүн хэрэгцээтэй байдаг. Тэгээ дөрвөн сос бид нар нөгөө ерөн 100% СОБ-ийн багш нарыг бол ноутбукээр хангасан. За одоо сургалтын хэрэглэгдэхүүн орчин үеийн систем хэрэглэгдэхүүнүүдийг 100% хангасан. Одоо тийм ухаалаг дэлгэцсүүдийг 4 онцлогт олгосон үлдсэнгийн ингээд гүйцээгээд яг сургалт явуулахад тэр орчинд нь хэрэгтэйстэй зүйлийг л одоо багшийн ажлыг өнгөвчлөх, ачааллыг багасгах, орчныг өөрчлөхөд орон нутаг санаачлагтай байх хэрэгтэй. Тэрнээс бид нар тэр боловсролын систем нарийн юм руу орохгүй шүү дээ. Тийм шүү дээ. Тэр бол бодлогоор шийдэгдээд явж байгаа асуудал тийм. Ер нь одоо боловсрал дээр бол
яалтчгүй одоо нийт шаардлагатай болж ирж байна те. Тэгэхээр олон улсын боловсролын түвшнээс хоцрохгүй байх. Монгол хүүхдүүд маань гадаад очиж суралцахад бас эндээсээ хоцрогдол ерөнхийдөө бол бас байхгүй болсон байл шүү. Тэгэхээр энэ бол маш чухал ажлууд гэж үзэж байгаа. За та бид хоёрын ярилцах цаг үндсэндээ дуусч байна. Бид хоёр бараг цаг ярьсан байна. Дүүргийн олон сэдв байгаа. Тийм ингээд гадаад харилцаа байна. Одоо ингээд те. 3 ажил гэсэн чинь бараг 30 40 ажил ярьчлаа та бид хоёр. Бисаа сайн ярьсангүй шүү дээ. За маш олон үлдсэн үү те. За тэрийг яг хоёлоо дараа дахиад бас ярьж болох бах. Бас нэг зүгээр хувь хүнээ чинь холбоотой нэг асуудал асуумаар идэв. Хүмүүс ингээ харахаар таныг айгу зөөлөн хүн. Манай сумич айгу гоё зөөлөн хүн штэ гэл ярина. Тэгээ ингээд ажил дээр ингээ хараад байхаар маа даргуул их хатууд арга шүү гэж ярьдаг. Тэгээ та одоо яг үндэ бол зөөлөн хүн юм уу хатууд арга юм уу? Гэхдээ одоо яг шууд тодорхойлох гэж одоо яг ер нь бол тийм юу талтаал байх та гэж би бас боддог юм штэ. Одоо зөөлөн гэх юм уу? Зөөлөн талтаал гэж байна. Гэхдээ ажил дээр бол зарчимч юм шиг байна. Ажил дээр бол одоо ажил хэмж те. Ажил хэмж ажлын арга барил одоо бүгдөө л тэр бүгдөө өөр л одоо нөгөө яг үндсэн өөрийн бас нэг юу шүү дээ. Тэгэхдээ одоо Гэхдээ хувь хүний одоо үндсэн чанар ер нь ажилтгах нөлөөлөх айгүй харьцангуй ойлголт таас те. Одоо гэхлээр юу хэлэхээ зөөлөхлөөр юу хэлэх үү гэдэг те. Тэгэхээр ямар ч гэсэн балансаар явдаг л. Тийм ямар ч байсан нэг тийм хүлээцтэй нэг үнтэй тэгэл маргалдаал эсвэл хүний шөмжлээл цагийн задрах гэх юм яг тийм бол байхгүй хаа. Ер нь хүний муухай зан гэдгийг та юу гэж боддөг вэ? Хүний муухай зан юу вэ? Гэхдээ одоо хамгийн хүний худлаа хэлэл хүний итгэлийг алддаг тийм ээ. Итгэж ингэж худлаа хэлдэг. Тийм юмнууд ус төрийн ажил хийгээд явгал гарч ирж шүү дээ. Бас ялангуяа ус төр дээр нэрээ их гарах юм биш үү? Хэлсэн ярьсандаа байх хэвээр гэдэг ч юм уу яг нөгөө тий. Тийм зүйл дээр бол одоо харагдчих гэсэн үг. Сар шинийн баярын өдрүүд тохиож байна. Тэгээд хүн болгон гэртээ одоо бас догтлол баяраа бэлтгээл битүүлгээл ингэж байж байгаа. Таны хамгийн гоё тэмдэглэсэн ч гэдэг юм уу одоо хамгийн гоё дурсамжтай цагаан сар юу вэ гэд хоёлаа эргээд яривал ямар дурсамжаа тад орсох вэ? Одоо цагаан сар чинь хүүхд байхад хамгийн гоё нөгөө бэлэг аваал те. Тэгэл олоолаа бужигнаад өвөө эмээ те. Тэр л байна та. Олон хамгийн нөгөө настай хүн дээр цуглаад өвөө дээр л очих. Манай өвөө ч их өндөр настай хүн байсан. Тэгээ их олон ирдэг. Тэгээ цагаан сарын өглөө цуглаад тэгээ явах тэр л бол хамгийн одоо тусамжтай сайхан одоо их олон хүн бужигсан тэгэл айл ихсэж тий явдаг ийм дурсамж байна. За тэгтээ одоо сүүлийн үед ингээд энэ олон нийтийн ажил хийгээд явах чинь маш их сайхан байна. Дүүргийнхаа одоо их олон хамтуудтай орж уулздаг. Цагаан сарын өмнө бас хөнтгөл үзүүлнэ тий. Одоо ингээд яг өнөө маргааш 2 өдөр үлдсэн байна. Нөгөө 100 настай нэг 10 гаруй хөвшин би. Одоо энэ айлуудаараа орно. Би өөр одоо 4 жил орсон. Манай чи ер нь 80-90 дээш настай хичнээн ахмадтай байдаг юм би. 90-с дээш бол нэг 360 заад байна. Яг өнөөдөр 360 орчим байна. 100-аас дээш бол нэг 10 12 хүн байгаа амьдарч байна. Яг ерөнхийлөгчийн билег ирдэг. Одоо өнөөдөр нийслэлээр ирсэн байна гэж ингээд дүүрэгтэр хүлээж аваад өнөө маргааш байна хамтуудаараа орно. Иргэдийн хурлын даргатайгаа хамт битээс чи ингээд ордог хойр гаргаад зөрөөд одоо хөнтөл үзүүлтий. Хэдээд ахмадууд одоо нөгөө ахмадууд дээр орно да. Тэр чинь их сайхан шүү дээ. Яг хөвгч шиг. Бас яг хүлээгээ сууж байгаа л та. Тий одоо нөгөө ерөнхийлөгчийнхаа билгийг манай дүүргийн дарга хорлын дарга очиж гартуулж өгнө гэдэг ингээд байждаг. Тэгээд олон ахмадуудтайгаа залгаж хөнтөл үзүүлнэ. Тэгээ олон нийтийн ажил учраас нөгөө нэг айл учраас одоо нөгөө миний төрийн цагаан сарын дурсамж арай өөрчлөгдөж шүү дээ. Тийм байна тий. Тэгээд дүүргийн даргын дүүргийн одоо энэ олон нийтийн ажил хийж байгаа хүний хувьд бол тэгэл ахмадууд хамт олон тэгэл дүүргийн иргэд ахмадууд их олон өөрлөж байгаа учраас саяхан хүртэл Ганбаатар гişү уламжлалгаад хийдэг цагаан сарын ахмадын арга хэмжээ боллоо. Нэг доор ингээд бараг 10,000 ахмадтай уулзсан энэ гэдэг чинь бол их сайхан байхгүй. Тэгэл жил болго ингээд уулзч чадахгүй шүү дээ. Тийм ингээд их сайхан дурсамжтай. Тэр ахмадууд дандаа баярладаг. Бүр тэр арга хэмжээгээ хүлээсэн хизээ арга хүлээгээ дээшээ бэлдсэн байж идэм байлээ шүү дээ. Би ч одоо үндсэн мэдээлэл өргөдөг боломжтой. Одоо цагаан сарын дараа бас
нөгөө бичилж уулзах. За захим гэдэг юмас гадна дандаа тий заалгаараа уулзаж бас хүмүүстэйгээ уулзах, удам зам талбайгаа танилцж ажиллах энэ ажлуудыг бол нэлээ хойрын дагуу хийж явна. За баярлалаа. Тэгэхээр өнөөдөр бас хоёлаа бит хоёрыг үзэж байгаа подкастыг маань сонсож байгаа хүмүүстээ зориулаад бас баярын мэдчилгээгээ хүрхэн зүйтэй байх. За өнөөдөр ингээд удахгүй одоо хаврын тэргуун сарын шинэ нэгэн болох гэж байна. Тэгээ Баянгол дүүргээ ирэхэд за ер нь одоо нийслэлчүүд бүх сонсож байгаа хүмүүст удахгүй гарсаар шинэ баярын мэндийг хүргэе. Тэгээ гарч байгаа жилдээ одоо морин жил монголчууд морийг бол хямар аз тэгээд хүчтэй их сайхан бэлэгдэлтэй. Тийм учраас бид нар эдийн засгийн хувьд энэ орчин тойрны хувьд одоо энэ хийж байгаа том бүтээн байгуулалт төслийн хувьд гэсэн ингэ бүгд гараанаас гарсан. Тэгээ ийм одоо ая тухтаад амьдрахад таатай орчинтой ийм хороо дүүрэг хот болох ийм одоос олон ажлууд хийс өрнсөн. Ийм одоо болно гэж болтугай гэж бас өрөөж тэгээ бүгдээ цаашаа сайхан шинэлээрээ. За баярлалаа. Та бас сайхан шинэлээрээ танд ажлын амжилт хүсье. За баярлалаа.